Өглөө болж байхад яагаад Библийг хараад юм хайгаад байна? Ямар асуудал тохиолдов вэ? Тийм ээ. Өчигдөр болсон цуглаан дээр би эзний төлөө ажилвал Тэнгэрийн хаанчлалд орно гэтэл Жан ах харин надаас асуулт асууж намайг өрөөсгөл ойлголттой гэсэн. Тийм үү? Би Библийн үндслэлтэй зүйл ярьж байхад яаж надад эргэлзэж чадва? Тийм шүү. Паул ч бас ингэж ирж хайсан тухай Библиэд бичээстэй байдаг. Эзэн дэтгэгч бүх хүмүүс Паул шиг байхыг хүсдэг. Хэлээд яах. Буруу байх учиргүй дээ. Тийм ээж л би ахыг нцаахын тулд энэ тухай эргүүлж харсан. Өнөөдөр очиж уулзаад сайтар ярилцсан. Хөөе, гэхдээ Жан ах өөр юм бодол үдсэн зүйлтэй хүн. Олон жил номлол альцсан. Өөр санаа дэвшүүлж байгаа бол үндэслэлтэй л байж таарна. Хоёулаа энэ талаар Жан ахтай хэлэлцүүл дээргүй юу? Судлахаа. Хэрэггүй. Бидний ярьдаг зүйл Библиэд үндэслэлсэн. Айх зүйлгүй. Өөрийнхөө байгааг хартаа. Энэ үннийг хайдаг хүн биш шүү. Чамайг харахад номлол айлдаад олон жил болохдоо амчин огт өсөөгүйч ааш цан чинь их өөрчлөгдөж. Яана, энэ юу вэ? Молгоомж тойлд. Яана. Энэ чи одоо юун баримт вэлээ? Юун баримт вэлээ? Чи нэг хардаа. Яана. 92 он. А? 95 он. Хөөх. Энэ чиний гавьяаны дэвтрүү дээ. Тийм ээ. Яг зөв. Энд байгаа мөр шугам бүхэн эзний төлөө ажилласны минь гэрчлэл. Дахиад эхэллээ. Би анх номлол хийж чуулган байгуулснаас хойш болноо. Их ч олон замаар явж, их ч олон Стоп. Дов тууллаа. Зөвхөн чиний дов уулыг биш шүү. Тэр үед уул усыг тоолгүй сайн мэдээ түгэж, чуулганыудыг хариулаад коммунист намынханд баригдсан. Хөй хөй хөй, болноо. Чиний энэ гайхалтай төвхийг сонсохоор бүр чих шуугаад байдаг болчлоо. А? Яс. Энэ бол Тэнгэрийн хаанчлалд орох юм нотлого. Энгийн хүмүүст байхгүй шүү. А? За, очлоо. Ох, Жан аха. Үртэй байсан юм уу? Хурдан ор, ороод ир. Жан аха. Ли аха. Ирсэн чинь боллоо. Өнөөдөр тантай уулзах гэж байсан юм уу? Ой, Ли аха, яагаад ингэтлээ бараачгаа вэ? А? Сайн амрааг юм уу та? Аха. Хилээд яах вэ? Өглөөнөөс хойш хамаг тэмдэглэлээ ухлаа. Тэмдэглэл нь? Алло, наашаа суу. Жан аха, суу. Тэмдэглэлээрээ яах вэ? Тийм ээ. Өчигдөр болсон цуглаан дээр таны надад хэлсэн эзний төлөө ажилвал Тэнгэрийн хаанчлалд орно гэдэгтээ санал нийлээгүй учраас гэртээ ирсний дараа Библийг уншиж судалсан боловч таны санааг дэмжиж чадахгүй. Өнөөдөр ирсэн чинь боллоо. Хоёулаа нэг сайхан ярилцъя. Тэгье. Бид энэ асуудал дээр үннийг ирж хааж нөхөрлөх хэрэгтэй байх. Тийм шүү. Эзэн талархая. Алуу уусуу. Жан аха. Паул илч хэлэхдээ би сайн тэмцлэр тэмцэж явах замаа дуусгаж итгэлээ хадгалсан. Одооноос эхлээд надад зориулсан зөвхт байдлын тэтэм зэхэгдэжээ. Энэ үг нь эзний төлөө ажилласан хэнч болов Тэнгэрийн хаанчлалд орохыг хэлдэг. Харин гэтэл чи надад Тэнгэрийн хаанчлалд орох эсэх нь эргэлзээтэй гэсэн. Энэ чинь огт буруу. Библийтэй ч огт нийцэхгүй. Тийм биз дээ. Тийм шүү. Тэгээд ч эзэн дэтгдэг хүмүүс бүгд Паулыг дагадаг. Пастор ахлагчид бидэнд эзний төлөө ажилвал Тэнгэрийн хаанчлалд орно гэдэг. Жан аха, та яагаад үүнд эргэлзээд байгаа юм бэ? Тийм шүү. За, тэгвэл та хоёроос нэг асуулт асууя. Тэгвэл Паул бидний эзэн үү эсвэл эзэн Есүс эзэн үү? Мэдээж эзэн Есүс шүү дээ. Тийм шүү. Хэрвээ эзэн Есүсийг эзэн гэж байгаа бол яагаад эзэнд итгэгчид Есүсийн үгийг дагахгүй Паулын үгийг дагддаг юм бэ? Паулын үг эзэн Есүсийг төлөөлж чадах уу? Чадахгүй л болов уу? Тийм шүү. Тэгвэл ямар хүн Тэнгэрийн хаанчлалд орох уу? Эзэн Есүс хэлэхдээ намайг эзэн минь гэсэн бүхэн Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрт байгаа миний эцгийн хүслийг биелүүлдэг хүн орно. Эзэн бидэнд Бурхны хүслийг биелүүлдэг нь Тэнгэрийн хаанчлалд орно гэсэн. Эзэн Иесус огтхонч бидэнд эзний төлөө ажилвал Тэнгэрийн хаанчлалд орно гэгүй. Тиймээс Паул юуг эзэн Иесусийн үгтэй илт зөрчилдөж байна. Юу? Чи Паулын үг эзэн Иесусийн үгтэй зөрчилдөн гэв үү? Тийм ээ. Би огтхонч ойлгохгүй байна. Эзний төлөө өөрсдийгөө зориулж ажиллах нь тэгээд Бурханы хүслийг дагасан биш гэж юу? Тийм шүү. Яагаад эзний төлөө ажиллах нь Бурханы хүсэл гэж?
Эзэн Есүс тэгж хэлсэн гэж үү? Ариун сүнс тийм үг хэлсэн үү? Байхгүй байх шүү. Тийм ээ. Байхгүй. Тэгвэл Паулын бодлоор эзний төлөө ажиллавал Тэнгэрийн хаанчлалд орох тэтгэмхүртэнэ гэдэг нь Эзэн Есүсийн хүсэлт нийцдэг гэж үү? Эзэн Есүсийг төлөөлж чадах уу? Тэгвэл таны харвал Паулын үгэнд үндэслэн Тэнгэрийн хаанчлалд орох буруу гэж үү? Энд буруу баймаргүй юм. Харин тийм. Тэгвэл энэ асуултын тухайд Эзэн Есүс юу хэлснийг харцгаая. Эзэн хэлэхдээ тэр өдөр олон хүн эзэн минь мэд таны нэрээр иш үзүүлээгүү гэж үү? Таны нэрээр чөтгөрүүдийг хөөгөөгүү гэж үү? Мөн таны нэрээр гайхамшүүдийг үлдэж байгаагүү гэж үү гэх болно. Тэгтэн би тэдэнд ингэж хэлнэ. Би та нарыг хизээж танихгүй. Ёс бусыг үлдэгч та нар надаас зайл. Хэрвээ эзний төлөө ажиллах нь бурхны хүслийг дагсан Тэнгэрийн хаанчлалд орох бол эзний нэрийг барьж номлол айлдаж чөтгөрийг хөөж гайхамшиг үлддэг хүмүүс бүгд ажиллаж байгаа биш гэж үү? Яагаад эзэн тэднийг ёс бусыг үлдэгч гэв? Энэ юу? Баттаа. Энэ юудын фрисайчудтай адилхан биш гэж үү? Тэд далайг дамнан сайн мэдээ түгээсэн. Гэвч тэд огт бурхны үгийг хэрэгжүүлээгүй, бурхны тушаалыг ч тагаагүй. Зүрх сэтгэлдээ бурхнаас жимээгээгүй. Анх эзэн Есүс илэрч ажиллах үед бурхан илэрч ажиллаж байна гэдгийг тэд таниагүй. Байр суурь орлогоо хамгаалахын тулд тэд эзэн Есүсийг улаарын эсэргүүцэж ялалсан. Энэ юу гэлтгдэг вэ? Энэ бол эзний төлөө ажиллах нь бурхны хүслийг биелүүлсэн биш гэдгийг илтгдэг. Тэгвэл танийхаар эзний нэрээр номлол айлдах нь бурхны хүслийг биелүүлэхээс өөр юм гэж үү? Тийм ээ. Тийм би. Тэгвэл энэ тухайд бид үннийг ирж хайж бурхны хүслийг ойлгох хэрэгтэй. Таны зөвөө. Жангаха. Таны нөхөрлөлийг би үгүйсэхгүй. Тэгвэл та хэлдэг чухам бурхны хүслийг биелүүлэх гэж юу вэ? Арай бидний хийж байгаа бүхэн бурхны хүслийг биелүүлсэн биш гэж юу? Бурхны хүслийг биелүүлэх гэж юу болох тухайд эзэн Есүс хэлэхдээ гимшицгээ Тэнгэрийн хаанчлал ойрхон байна хэмээв. Чи өөрийн бүх зүрх, бүх сэтгэл, бүх оюунаараа өөрийн бурхан эзнээ хайрл. Энэ бол хамгийн анхны бөгөөд хамгийн том тушаал юм. Мөн хоёр дахь нь чи бусдыг өөрийн адил хайрл. Эзний үгээр бол би ингэж ойлгодог юм. Бурхны хүслийг биелүүлэх гэдэг чин сэтгэлээсээ гимшиж эзний үгээр явж эзэнт дуулгартай байж эзний даалгаврыг биелүүлж бүх үйлдэлээрээ бурхныг хайрлаж бурхны хайрыг хариулж утга учиртай амьдралаар амьдрах юм. Ерөөгдөж шагнагдахын төлөө сайн мэдээ түгэж ажилласнаар Тэнгэрийн хаанчлалд орох гэвэл эзнийг хайрладаг хүн гэхүү. Бурхны хүслийг дагдаг хүн гэж үү? Ийм ажил хэтэрхий шударга бос бөгөөд бурхантай наймаалдсан хэрэг шүү дээ. Тийм шүү. Хэрвээ ерөөгдөж Тэнгэрийн хаанчлалд орохоор зарцуулах нь үнэхээр наймаалдж байгаа юм шиг юм. Тийм шүү. Огтхон ч бурханд дуулууртай хүн биш. Миндав. Жан ахын хэлдэг зөв биш гэж үү? Алив жан аха, та үргэлжлүүлээч. За тэгье. Маш олон хүн эзний нэрээр олон жил номлодогч. Эзээч бурхны үгийг хэрэгжүүлдэггүй, бурхныг өргөмжилж гэрчилдэггүй, нэр төр амин зулгаал боддог. Өөрийнхөө хичнээн их зовж, хичнээн их ажилсна гэрчилхийг оролддог. Бусдаар шүтүүлж дагуулах гин. Тэр ч байтугай бүлэг үүсгэж, чуулганаа тарааж, вант улсаа байгуулдаг. Ийм ажлыг тэгээд бурхны үгийг хэрэгжүүлж, бурхныг дагдаг гэхүү. Бурхны хүслийг биелүүлж байгаа гэхүү. Мэдээж тэр үгүй. Тийм ээ. Эзэнд итгэсэн он жилүүдэд бодлоо да. Өөрийгөө золиослж зовлон үрсэн манч ерөөл олж авахын төлөө биш гэж үү? Эсвэл эзний үгийг хэрэгжүүлж бурхныг хайрлаж дагах байв уу? Ингээд бодвол өөрсдийгөө бурхны хүслийг биелүүлдэг эсхийг мэдж болно. Эзний төлөө ажиллах нь Тэнгэрийн хаанчлалд орох биш гэж үү? Бодох нэ. Бурхны хүслийг биелүүлдэг гэж болохгүй юм байна. Хөөе, энэ асуудлыг чи юу гэж харж байна? Яр л да. Тийм шүү. Хөөе, энэ хүнийгдээ яагаад усуугаад суугаад байгаа юм бэ? Бодлоо хэлэлдэ. Юундаа яарсан бэ? Сайн бодох хэрэгтэй биз дээ. Тийм шүү, сайн бодох хэрэгтэй. Гэхдээ жан аха. Таны ингэж нөхрөлсөн нь ариун сүнсний гэгэрэл шин гэрэлтэй байлаа. Бурхан талах. Эзний төлөө ажиллаж байгаагаа Тэнгэрийн хаанчлалд шагнал хүртэх гэж бодвол энэ эзэнд дуулууртай байдгүй хайрлдгүй бол бурханы хүслийг биелүүлсэн хэрэг биш. Тийм шүү.
Паулын үг биднийг төрүүлсэн байж таарлаа. Жан аха, хэрвээ та ингэж нөхөрлөөгөө бол бид Паулын үгийг л дагсаар байх байлаа. Бидний итгэл эцэстээ сагсанд ус хийсэнтэй адил хоосон байх бус уу? Таны зөвөө. Бидний эзэнд итгэсэн эдгээр жилүүд Паулын үгээр төрөлдсөн байдаг. Паулын үгээр ирж хайх нь бурхны хүслийг биелүүлсэн хэрэг биш. Хүлээгээрэй. Паулын үг эзний хүсэлтэд нийцдэггүй бол яагаад Библиэд бичээстэй байгаа юм бэ? Библиэд байгаа бүхэн бурхны онгодыг хүртсэн. Бүгд бурхны үг. Энэ асуултыг юу гэж тайлбарлах вэ? Хөөй, жан аха. Би л ойлгохгүй юм байна. Та юу гэж харж байна? Та нар хэрвээ Библиэд байгаа үг бүр бурхны онгодоос гарсан бурхны үг гэдэг бол энэ үзэл чинь үндэслэлгүй. Үндэслэлгүй? Батал да. Библиэл дээр бурхны ажлыг тэмдэглэсэн дотор нь бурхны үгээс гадна хүний хэлсэн үг, тэнгэр элчийн үг, бас бурхан болон сатаны яриач вэ? Энэ үнэн биш гэж үү? Аа, тэр тийм шүү. Тэгвэл та хоёр Библиэлд хүний үг, тэнгэр элчийн үгийг бурхны үг гэх нь тохиромжтой зүйл гэж үү? Мэдээж яаж болох вэ? Тэгэхээр Библиэлд их үгс бүгд бурхны үг. Бурхны үг бүгд Библиэд байгаа гэдэг. Огт үндслэлгүй гэсэн үг. Тийм шүү. Хэлээд явах вэ? Энэ асуудлыг би яагаад бодож байсангүй вэ? Библиэд хүний үг чивээ, Тэнгэр элчийн үг чивээ. Библи бүхэлдээ Бурхны үг гэж болохгүй. Тийм шүү. Боддоо. Эзэн Иесус бол бие махбодтой болсон бурхан байсан. Түүний үг бол Бурхны үг. Паул бие махбодтой болсон бурхан биш. Паул юг бурхны үг биш. Үнэнтэй нийцэж байсан ч тэр бол ариун сүнсний гэгэрүүлэлээр олсон үр дүн. Бурхны үгийг төлөөлж чадахгүй. Таны зөв шүү. Хүний үг бол хүн хэл үг. Хэдийгээр Библиэд бичигдсэн ч бурхны үгийг төлөөлж чадахгүй. Тийм ээ. Гэтэл бид хүний үгийг бурхны үг гэж энэ үннийг гойволсон биш үү? Харах нэ. Паул Библи бүхэлдээ бурхны онгодыг хүртсэн гэдгийг зөв гэж баттай мэдэх аргагүй. Тийм шүү. Тэгээд ч бурхан хизээч Библийн бүх үг бурхны онгодыг хүртсэн гэйггүй. Тийм шүү. Хэрв үүнээс харвал бид Паулын үгийг бурхны үг гэж болохгүй юм байна. Тийм ээ. Таны хэлдэг зөв. Тиймээс л Паулын үздэг эзний төлөө ажилласнаар Тэнгэрийн хаанчлалд орж чадна гэдэг зөвхөн өөрийнх нь л үзэл бодол. Өөрийнх нь үзэл төсөөлөл байж. Энэ нь эзэн Иесусийн үгтэй бүхэлдээ зөрчилддөг. Паул ингэж үзэх болсон нь түүний хийсэн ажил бурхантай наймаалдсан болж таарах нь бурхны хүслийг дагсан хэрэг биш. Тийм шүү. Байцаарай. Дахиад нэг асуулт. Яасан бэ? Жан аха. Паулын үг эзнийг төлөөлөхгүй гэснийг чинь хүлээн зөвшөөрнө. Гэхдээ Паулын ажил эзний даалгасан ажил байсан гэдгийг та мартаагүй үстэ. Араа, энэ бурхны хүслийг биелүүлсэн биш гэж юу? Паул эзний томилсон элч гэдэг нь үнэн. Гэхдээ Паул ямар нөхцөлд үйлчлэхээр дуудагдсан бэ? Эзэн Иесус тийм их номлол айлдаж, тийм их үннийг ирэлхийлж, Иудийн шашныг донслож байхад Паул огт ирж хайгаагүйгээр барахгүй эзэн Иесусыг эсэргүүцэж ялалсан. Түүний гол хихагч хавчигч болсон. Ийм нөхцөл байдалд эзэн Иесус Паулыг дуудсан шүү дээ. Яагаад тэгсэн юм бэ? Тэгээд ямар үр дүнд хүрсэн бэ? Энэ эзний хүч чадлыг харуулсан. Эзэн өөрийнхөө дайснуудыг өөртөө эргүүлж сатаныг гутаасан. Гэвч Паулын хүч чанар үннийг үзэн ядаж бурхныг эсэргүүцдэг байсныг та зөвшөөрнө үстэ. Хөөй, Жан аха. Яаж ингэж хэлж болох юм бэ? Уурлаа. Жан ахайг дуустал нь сонсоод. Алло, та үргэлжлүүл. Бид бүхэн Паулын захианаас ч харж болно. Паул эзэн Иесусыг хайрладаг гэж хизээж хэлж байгаагүй. Эзэн Иесусийн үгийг гэрчилж байгаагүй ч бид харж болно. Эзний үгийг хэрэгжүүлсэн гэрчлэлээ ч ярьж байгаагүй. Паул загламын урлын нэгүслийн тухай ярьсан ч хизээж эзэн Иесус хэрхэн хүмүүсийг хайрлаж аварсныг гэрчлээгүй. Ийм хүнийг тэгэд бурхны хүслийг биелүүлдэг гэж хэлж болох уу? Нэрээ. Сайн бодоод үзвэл Паулын захианд нэрэ эзэн Есүсийн үг байдгүй юм байна. Тийм биз? Алло, Жан аха, суугаад ир. За. Үгүй. Тийм шүү. Лиаха,
Таны сэтгэлийг би ойлгож байна. Өмнө нь бид Паулыг хүндэлж дуурайдаг байсан. Гэхдээ Паулын захаг уншвал бид олж мэдэх болно. Паул хэдийгээр өөрийнхөө хичнээн зовлон туулж ажилснаа бичсэн байдаг нь бусад элчүүдийн дор ороогүйг илтгсэн байдаг. Тэр өөрийгөө л өргөмжилж бусдаар хүндлүүлж шүтүүлэхийн төлөө байсан. Тэгээд тэр ажлаа хийж дууссаны дараа ямар ч ичгүүргүйгээр бидэнд зөвд байдлын тэтмийг надад зэгэжээ гэсэн. Энэ үг Паулын сэтгэлийг илчилдэг юм. Паулын хийсэн ажил бүхэн эзнийг дагаж хайрлсан биш. Зөвд байдлын тэтмийн төлөө байсан. Энэ нь бурхны хуурч ашигласан биш гэж үү? Ийм байдлаар ажиллаж байсан нь хувийн сэтэл зориг ногдож байсан. Яаж бурхны хүслийг дагадаг хүн гэж болох юм бэ? Жан аха, таны нөхөрлсөн бүгд үнэн. Паул эзнийг биш, өөрийгөө гэрчилдэг. Энэ эзнийг эсэргүүцсэн хэрэг. Тийм шүү. Хийсэн ажил нь хүртэл зөвхт байдлын тэтмийн төлөө байсан. Энэ чинь наймаалцсан хэрэг биш гэж үү? Тийм ээ. Яна, би одоо л ойлголоо. Паул бурхны хүслийг биелүүлдэг хүн биш байж. Тэгвэл Паул бурхны хүслийг биелүүлсэн биш бол яагаад түүний ажил Библиэд бичигдсэн байдгийм бэ? Библиэд бичигдсэн байгаа нь үлгэр дуурайлал болохын тулд биш гэж үү? Миний ойлгож байгаа буруу гэж үү? Паулын түүх Библиэд бичигдсэн ч түүнийг үлгэр дуурайлал болгох нь эзний хүсэл гэсэн үг биш. Библийг хэн эмхэтгсэн бэлээ? Тухайн үеийн чуулганы үдирдэгчд эмхэтгсэн. Эзэн Иесус оролцоогүй, харин сүнсний илчлэлж байгаагүй. Хэдийгээр Библийг эмхэтгсэн нь Бурхны хүсэлтэй нийцдэгч, Библийг хүмүүс эмхэтгснээс хүний санаа зориг холилдох нь зайлшгүй. Яха, танд тэгж санагдахгүй байна уу? Таны хэлдэг мэдээж үнэн л дээ. Тэгэхээр эзэнд итгэхэд Паулыг дуурайх нь буруу болж таарна. Тийм шүү. Харах нэ, Паул бурхны хүслийг биелүүлдэг хүн биш болж таарах нь. Таны хэлдэг зөв үү? Паул олон жил ажилласны дараа тэрээр зөвхөн зөвд байдлын тэтэм надад зэгэгжээ гэсэн. Энэ ямар утгатай? Энэ нь арай тэрээр эзэн минь таны даалгасныг би гүйцээлээ. Та тэтмээ надад өгөөч. Хэрвээ надад тэтмээ өгөхгүй бол та зөвд байдлын эзэн биш гэсэн үг. Паулын энэ үг түүний хийсэн бүхэн эцтэй ямар шинж чанартай байсныг илчилдэг. Паулын бурхныг эсэргүүцдэг уг чанар бүр мөсөн илэрсэн. Хэрвээ эзэн Иесус тэтмээ өгөөгүй бол тэр тэрслэх байсан уу? Паулын зан чанараар гарцаагүй тэрх байсан. Тэр лавтаа ихэр урлаж бурхантай маргалдана. Тэр ч байтгаа бурхантай заргалдана. Эзнийг дагдггүй хүн эзнийг сөргөж чадна, эсэргүүцч л чадна. Санаанд оромгүй юм. Санаанд багтахгүй нь. Паул нэг насаараа бурхны төлөө ажилласан нь шагнал хүртэх, тэтэм хүртэх байж. Энэ үнэнтэй ч нийцэж байна. Тийм шүү. Тэгэхээр Паул өөрийн шаргуу ажиллаараа зөвд байдлын тэтмийг хүртэн хэмээсэн нь түүний өөрийнх нь хүсэл байж. Таны зөв үү? Бурханд талархъя. Өнөөдөр л би ойлголоо. Бурханд итгэгчд эзний үгийн дагуу эрэлхийлж, бурхны хүслийг ирж хайх хэрэгтэй. Сохрохор Паулын үгийн дагуу эрэлхийлж, Тэнгэрийн хаанчлалд орохоор ажиллаж байж. Тийм ээ. Энэ эзний үгийг тэрслээ зогсохгүй, буруу замаар явсан хэрэг байж. Бурханд ингэж итгэх нь бурхны шаардлагаас биднийг улам холдуулад барахгүй, бид бурхны хүслийг биелүүлдэг хүмүүс болохгүй. Тэнгэрийн хаанчлалын тухай ярих ч юм биш. Модит байдал ийм л байна. За, бүгдээрээ бурхны үгнээс унших юм бол илүү ихийг ойлгоно. За, тэгье. Сүнгэгчээ, та миний цүнхийг аваад өгөөч. За, алуу. За. Миндав, хоёулаа сайн сонсоод авъя. Аа. Бурхан хэлэхдээ өнгөцгөн харахад хүмүүс өөрсдөө зарлагдаж бурхны төлөө ажиллана толгой татах завгүй байгаа мэт санагдавч үнэн хэрэгтэй тэд зүрх сэтгэлийнхэн гүндэх нууцхан мухарт ерөөл хүртэж хаанчлахын тулд дараа нь ямар алхам хийхээ тооцоолж байлаа. Хүний зүрх сэтгэл бурхныг таашааж үүний зэрэгцээ бурхны эсрэг явуулах бас боловсруулж байсан гэж хэлэхэд болно. Энэ нөхцөлд байгаа хүмүүс бурхны гүн гүнзгий зэвүүцэлж ихшилтэй тулгардаг. Өөрийг нь мэхэлж ашиглаж байгаа ямар ч хүнийг бурхны зан чанар тавьчихдаггүй. Би ямар төрлийн хүмүүсийг хүсдгийг чи мэдэх ёстой.
ариун бус хүмүүс хаанчлалд орохыг зөвшөөрөхгүй. Ариун бус хүмүүс ариун газрыг балиар тулахыг зөвшөөрөхгүй. Хэдийгээр чи их ажил хийж олон жилийн турш ажилласан ч хэрвээ чи эцэстээ өрөвдмөр бохир заwaan хэвээр байвал миний хаанчлалд орохыг хүсэж байгаа чинь Тэнгэрийн хувьд тавьчихгүй юм. Дэлхий үүснээс эхлээд өнөөдрийн хүртэл миний тааллыг амссан хүмүүст би миний хаанчлалд амархан орох боломжийг хизээч олгоогүй. Энэ бол Тэнгэрийн дүрэн бөгөөд хэн ч үүнийг зөрчиж чадахгүй. Энэ үгс эрх мэдэлтэй юм. Яг л эзэн биднийг зэмлэж байгаа мэт юм. Тийм шүү. Өмнө нь бид үргэлж бурхан ариун бөгөөд хүн ариун биш учраас эзнийг харахгүй гэдэгч. Өнөөдөр энэ үг надад үнэхээр бодтой санагдлаа. Тийм шүү. Чиний зөвөө. Тэнгэрийн хаанчлалд орох ийм чухал хэрэгтэй. Би эзний үг ихч эрэл хийлгүй Паулыг даган дуурайсан. Эзний төлөө ажилласнаар Тэнгэрийн хаанчлалд орж тэтмийг хүртэнэ гэж бодсон. Тийм ээ. Би ирээ цэргүүгээр эзэнтэй наймаалцж эзнээс энэрл нэгүүлсэл хүсж байсан байна. Хүний ерөөгдөх хүсэл их бол буруу замаар явхад амархан. Тийм шүү. Паул өөрийнхөө ажлыг захиандаа бичиж би өөрийнхөө ажлыг дэвтэр дээр бичсэн. Би хөдөлмөрийн дэвтрээ барьж Тэнгэрийн хаанчлалд орохоо гэрчлэх юм бол эзэн Есүс үүнийг хараад оруулна гэж бодсон. Одоо л би ойлголоо. Энэ бол миний өөрийгөө өргөмжилсөний илрэл. Хувиа хичээсэн зан бурхантай наймаалцах гэсэн баримт ичгүүргүй батлага байж. Би ийм ялзарсан эзнийг эсрэг үүсдэг нэгэн байж яаж Тэнгэрийн хаанчлалд орох вэ? Бурхан талархая. Үнэхээр сайн байна. Сайн гинэ. Эзний шаардлагаас харвал бид Тэнгэрийн хаанчлалд орж чадахгүй нь. Гэтэл та сайн гинэ. Тэгж хэлэх гэсэн биш ээ. Юу гэсэн гэхээр Лиах эцтэй Паулыг дуурайх нь буруу итгэлээс гажуудсан гэдгийг ойлгосон. Үүнийг ойлгосон нь үнэхээр сайн байна. Энэ бурхнаас ирсэн өдөрдөмж ингэж байж эзний өмнө үнэхээр гэмших боломжтой болно. Бурхан бидний ажлыг ялалсан хэрэг биш. Харин цаана наймалцах санаа байгаа үед бурхан жигшиж сатанлаг зан чанарын жигшсэн хэрэг. Бурханы ажил хүн төрлөختнийг аварч сатаны зан чанарыг ариусгаж хүмүүст үннийг олж авч гимээсээ салахд тусалснаар бурханыг үннээсээ дагадаг хайрладаг болгоно гэм. Ийм хүмүүсэл бурханы хүслийг дагаж түүний даалгаврыг биелүүлнэ. Тэнгэрийн хаанчлалч ийм хүмүүс зориулагдсан. Бурханд талархая. Жангаха. Надад бас нэг асуулт байна. Бас юу асуух гэсэн юм бэ? Асуулт. Асуулгүй болохгүй нэ. Одоо шашны хүрээний дунд бараг бүх хүмүүс Паулыг дуурайж, Паулыг дагаж байгаа. Паулын үгийг тэд бурханы үг хэмээж, Паулын заасан буруу замаар явж, бурханы хүслийг дагах гэж юу болох тухайд огтхонж ойлгож мэдээгүй яваа. Эргэлзэж байгаа зүйл нь та яаж олж мэдсэн юм бэ? Энэ үнний нууцыг хэн илэрхийлж өгсөн бэ? Гол нь таны энэ үгс хэнээс ирсэн бэ? Яанда, энэ байсан юм уу? Чи мэдэх юм уу? Би ч асуумар байсан юм. Жан аха, бидэнд хурдан хэлээч. Тэгээч тэгье. Чамайг мэднэ л гэж бодлоо. Би яаж мэдэх вэ? Алло. Энийг хартаа. Үг нь мах бодор илэрсэн. Би та хоёрт эндээс уншиж өгсөн юм. Өнөөдөр миний нөхөрлсөн зүйлч бас эндээс л олж мэдсэн зүйл. Тийм үү? Лиаха сүн ихчээ. Бид олон жил эзэн Иесусыг хүлээсэн ч хэтийн ирчихсэн. Тэр бол бие махбодтой төгс хүчт бурхан. Төгс хүчт бурхан. Үннийг илэрхийлж бурхны гэрээс өөрийн шүүлтийн ажлыг хийж байгаа. Эзэн эргэж ирсэн гэж үү? Тийм ээ. Үннийг илэрхийлж шүүлтийн ажлаа хийсэн гинэ? Тийм ээ. Энэ үг нь махбодоор илэрсэн нь ном бол бурхны өөрийн дуу хоолой. Эцсийн өдрүүдийн Христ төгс хүчт бурхны илэрхийлэл. Энэ илчлэл зөвгөнсөн байдаг. Чуулганудад хандсан ариун сүнсний үг. Энэ бүхэн ариун сүнсний чуулганудад хэлсэн үг гэж үү? Тийм ээ. Ай би хараад хай. Тийм ээ. Айоо. Дөнгөж золин аврагдсан боловч өөрчлөгдөөгүй. Эсвэл бурханаар төгс болгуулаагүй. Чам мэтийн нүгэлтэн бурханы зүрх сэтгэлийн дагуу
байж чадах уу? Одоо ч гэсэн хуучин хэвээрээ байгаа чиний хувьд Есүсээр авруулсан бөгөөд Бурхны авралын улмаас нүгэлтэн гэж тооцогдохгүй байгаа чинь үнэн боловч чи нүгэлтээ биш, бохир заwaan биш гэдгийг энэ нь батлахгүй. Хэрвээ өөрчлөгдөөгөн бол чи яаж ариун байж чадах юм бэ? Дотроо чи бохир заwaanаар дүүрч хувиа хичээсэн агаад өөдгүй. Гэсэн ч чи Есүстэй хамт буухыг хүссээр байдаг. Тийм азтай явдал байх уу? Бурханд итгэх итгэлдээ чи нэг алхмыг орхисон. Чи зүгээр л золин аврагдсан гэхдээ өөрчлөгдөөгүй. Чи Бурханы зүрх сэтгэлийн дагуу байхын тулд чамайг өөрчилж ариусгах ажлыг Бурхан бичлэн хийх ёстой. Эсвэл чи зөвхөн золин аврагдах боловч ариун байдалд хүрэх боломжгүй байх бол. Ийм маягаар чи Бурханы сайн өрөөлийг хуваалцах эрхгүй байх болно. Учир нь чи хүнийг удирдах Бурханы ажилд нэг алхмыг орхигдуулсан. Энэ нь өөрчлөгдөж төгс болох гол алхам юм. Иймээс дөнгөж золин аврагдсан нүгэлтэн чи Бурханы өв залгамжлалыг шууд өвлөн авах чадваргүй. Амен. Төгс үчид Бурханы үг бүгд үннийг өгүүлсэн үнэхээр бодит юм. Тийм ээ. Би өмнө нь үзэл төсөөлөлдөө толгуурлан эзэнд итгэх нь нүглээс уучлагдсан хэмээн эзний төлөө номлож ажиллавал эзний эргэн ирэхийг хүлээгээд л Тэнгэрийн хаанчлалд орж болно гэж бодсон. Энэ бол үнэхээр утгагүй бодит биш байх тийм шүү. Тийм ээ. Бурхан эдгээр үннийг илэрхийлээгүй бол бид огт танихгүй байсан. Эцсийн өдрүүдэд төгс хүчит Бурхан эзэн Иесусийн ажилд үндэслэн хүн төрлөختнийг ариусгах бүх хүннийг илэрхийлснээр бидний сатанлаг зан чанарыг өөрчилж биднийг нүглээс ангижруулж ариусгал авралыг хүртэх боломж өгнө. Төгс хүчит Бурханы эцсийн өдрүүдийн ажлыг хүлээн авч Бурханы үгийн шүүлт гисгэлтийг туулж чадвал Бурханы хүслийг биелүүлдэг хүмүүс болж Тэнгэрийн хаанчлал руу өргөгдөнө. Гэвь үнэхээр сайхан. Үнэхээр Бурханд талархъя. Минь даа. Төгс хүчит Бурхан ийм их үг илэрхийлж Тэнгэрийн хаанчлалд орох замыг авчирсанаар бид Тэнгэрийн хаанчлалд орох найдвартай боллоо. Тийм ээ. Хөөе. Бурхан үүнийг судалж төгс хүчит Бурханы ажлыг хүлээн автсаа. Тийм ээ. Эцний илрэлт ажлыг бид заавал хүлээж авна. Тийм шүү. Жангаха. Бид Бурхан ах эгч нараа дуудаж төгс хүчит Бурханы үгийг сонсхий. Тийм шүү. Бүгдээрээ Бурханы дуу хоолойг сонсцгоё. Бурхны хонь, Бурхны дуу хоолойг таньдаг. Бид Бурхны дуу хоолойг сонсвол төгс үлдсэд Бурхныг хүлээж авах болно гэж шүү. Бид эзэнтэй хамт найрын ширээнд хоолдох болно. Амен.